өнөөдрийн арга хэмжээнд өсвөр насны ахлагын сурагчид оролцож байна. Эдгээр хүүхдүүд ирээдүйд мэргэжлээ зөв сонгоод амжилттай ажиллахад нь хэрэгтэй ямар асуудлууд байна уу гэдгийг хэлэлцэж байна. Энд мэргэжил сонголтын асуудал, ирээдүйд ямар бизнес, ногоон бизнес гэдэг юм уу, ямар төрлийн технологи үйл ашигтай байх тухай. За мөн боловсролын системд юуг анхаарч өөрийгөө хөгжүүлэхэд, за мөн өөрийнх нь чадамжийг онцлох гэдэг олон асуудлуудыг бас ярилцж байгаа ийм форум болж байна. Мотор нь гэвэл хувийн эвшил. Тэгээд энэ хувийн эвшлийн байгууллагууд, бизнес эрхлэлтэй байгууллагууд, төлөөллийн байгууллагууд байдаг. Тэгээд тэрний хамгийн том байгууллагууд нь үндэсний худалдаа аж ахуйн гэж байна. Ногоон бизнес гэдгийг хөдөлгөөлөлөд ярихаас өмнө нэг зүйлийг эргэж хэлэхдээ нэг ингэж үйлдвэрлэж бидний гарт авчирхын тулд ийм их хэмжээний ус болон нүүрсчлийг ялгарсан байдаг. Та нар яг энэ дэлхий дээр ингээд ажил хөдөлмөр эрхлээд эмээ өвөө болоод та нар ач зээнээрээ эрхлүүлээд явж явах тийм үеийнхэн энэ заалтанд байгаа. Тэгээд хүүхдийнхээ ирээдүйд анхаардаг эцэг эхчүүд хүүхдүүд ирсэн учраас ингээд бүдэнд баяр хүрмээр байна. Бид байгаль орчноо хамгаалж хадгалж үлдэхгүй болоод бүх зүйл чинь байгаль орчноос хамаардаг юм шиг байна. Тэгээд тогтвортой хөгжлийн зорилго гэдгийг гаргасан байна. Өөрийгөө ч хөгжүүлээд асуудлыг шийдэлцээд бизнес хийгээд явж байгаа жишээнүүд байгаа байхгүй. Улс орны хөгжлийн бодлогыг төлөвлөхөд эдийн засаг өөрөө бас яг л ийм чиг үүрэгтэй явдаг. Бүх салбаруудын үйл ажиллагааг тодорхойлдог. Бидгээрт би зүгээр гэртээ сумаагүй гэсэн. За би зүгээр гэртээ сууж болохгүй мэн. Гэтэ би ном уншаад гэртээ сууж байгаа нүг биш юм байна. Би гадуур яваад хүмүүстэй коммуникейшн хийгээд яг харилцаж юм сууд юм байна гэдгээ нэг юм дээрээс ажиллаад тэгээд би сургуулийн хүмүүсийн зүйлээс анхаараад тэгээд гэртээс гадуур үйл ажиллагаа гэдэг зүйлд анхаарч байсан. Туршлага хэрэгтэй юу гэдэг нь ер нь ойлгож авсан. Яагаад ямар ч зүйлс мэргэжлийн сонгохоо ерөөсөө ямар хэрэгцээтэй байхгүй юу? Тэгээд мистаслим ч олон гэсэн нэ мистаслим ч ер нь би хийж чадах уу? Тэ мистаслим чиг ирээдүйд ер нь робот хийчих ч билүү гэж бодоод яг тэрнийхээ ингээд тайлбарыг өнөөдөр авч чадлаа. Ингээд яг ямар мэргэжлүүд юм миний мэдгүй мэргэжилтэй эсвэл бас тэгээд тэр ярилцлагын үеэр ч гэсэн ингээд тиймэрхүү мэргэжилсгөө ингээд хичээлээс гадуур хүүрээд үйл ажиллагаа гэдэг юм байна. Одоо энэ дээрээ тийм скаут гэдэг юм байна. Нээлттэй прод гэдэг юм гэж мэдэж авсан. Ийм сайхан одоо сургалтыг бас ийм гоё ажлыг зохион байгуулсан танаа баярлалаа. Баярлалаа.